Тэрэг 30 оны тухай хүн асуул хамгийн түрүүд хамгийн одоо тодорхой тал бий гэх боловч бас би өөрөөрөө барахтай. Ятлс я харахгүй алтаа сонш. Амд нөхөр. Гэвэл түүний амиг сахалтын санаа нэг тийм юм ард өгдөг. Тэр нар өгнө. Цар тахлын яг тэр хүн цаг үед нь одоо сэтгэлийн дэм болгоч заа энэ хоньыг бол тусалж байсан. Тэр 30 мянган оны тухай хүн асуул хамгийн түрүүнд хамгийн одоо тодорхой тайлбар бий хэлэх боловч бас би өөрөөрөө барахдаг. Анх одоо 30 мянган оны бэлгний тухай одоо ерхэлчийн хүн санх сонсч жилээ. Дараа нь тэр үрийг элчин сайдын өөрөөс хүрч сайдын ард түмэнд ялангуяа ухааны яг халуун голомтнд ажиллаж исэн хамгийн голомтнд ажиллаж исэн тэр эмч нарт энэ монгол хүний махыг хөрөх одоо хөргүүлэх энэ ажлыг зохион байгуулжсэн хүмүүд бол би бол бас бүгд бас бичлэж исэн болов уу гэж өөрөө бас барахдаг. Тэгэхээр халуун хашаатай хойно гэдэг бол монгол хүмүүд бол эргэн дээд гэдэг тэгнийг бол тосч байсан. За үүний хариуд бас ялгаагүй бас монголын ард түмний цар тахалтаа тэмцэх юм хөө одоо хариу арга хэмжээнд эргээд бас цайгаар тулсан гэдэг үс нэг ус нэг арга хэмжээ байдаг. Тэгээд сүүлдээ бас олон улсад тэнийд нэг зүйл ярьсан юм хэрэг зүг хонь цайны автомат үйл ажиллагаа буюу хол цайны диплом ус гэж ярьдаг. Тийм одоо хэрэглэгт хүртлээ. Энд дэ жишүүлж тасгаж байгаа. Яг энэ зүгээр Монгол Ардын нэг зүрх зүг үүтэй. Нөгөө айлхууны аймаг сахалтын санаа нэг тийм юм ард өгдөг. А нөгөө төлөс хятадын бас нэг зүрх үүтэй шүү дээ. Нөгөө сайн өршиг алтарч үншихгүй гэсэн бас юм нэг тийм. Сүүлийн жилүүдэд ялангуяа 2014 бүгд нар татталсан дараа Ши Жинпин Монгол улсад айлшаад. Эсвэл иж үрэн түншлэлийн одоо харилцаагаа тогтоож байх тэр цаг үед хоёр улс эдийн засгийн хэмжээг 10 тэрбум Америкт долларт хөргийа гэсэн тэр зорилт тавьсан 14 онд шүүд тий. Яг ингээд 7 жилийн дараа бүр тэгтээ сар тахлын хамгийн хүнд хэцүү тэр оргил цаг үед буюу 2021 он энэ 10 тэрбум Америкт доллар зорилттой хүрс. Ямар ч үс энэ хамгийн энэ одоо яг цаг үед буюу одоо хоёр улсын хоорондын харилцаа харилцааны хамгийн өндөр өдөртө оргил үедээ явж байгаа гэж бид хэлдэг. Хятад яг харахгүй алтаар сонишгүй. Манд нөхөр. Монголын тал хэтийн хөгжлийн галтын цог бэлд билээ. Ерөнхийдөө энэ бүс ба санаачилгын хүрээнд их өгөх үйл ажиллагаа төлөвлөдөг ойлдуулаад худалдаа хөрөнгө оруулалт эдийн засаг эрдэс байлыг эрчим хөвж харилцаа холбоод дэд бүтцийн энэ одоо бүтээн байгуулалт эдийн засгийн цахим эдийн засаг болон нөгөө хөгжлийн салбарын хамт ажиллагаа үргэлжлүүлэх боломжтой гэдэг дээр бодож байгаа. Өнөөдөр дэлхийн одоо улс орнууд маш олон сорилттой тулгарч байна л да. Маш олон сорилт байна. За цар тахал үргэлжилж байна. Дээр нэмээд одоо энэ Украин Оршин хоорондын харилцаа байна гэдэг энэ тэмдэг дэлхийн нийт төлөвлөлт уламжлалт уламжлалт бос энэ одоо эрсэл аюулгүй юм шиг байж байгаа. Энэ сорилтыг хэрхэн дамжуулах болох юм? Бүгд нэгт хятад ард улсын дарга Ши Жинпин дарга одоо 2021 онд шүү дээ энэ чинь нэг цүнцний байгууллагын ерөнхий ассамблын чуулган дээрээс одоо дэвшүүлсэн 6 агуулга бүхий энэ дэлхийн нийтийн одоо хөгжлийн санаачлаг. Итгэвчгээрэнд. За дараа нь буюу одоо энэ 2022 оны 5 сард би санаж буруу санаа бол 5 сард одоо Боогийн Азийн төлөвч чуулга уулзч явлаг. Энэ чуулга уулзсан дээр бас танилцуулсан дэлхийн нийтэд аюулгүй байдлын санаачлал гэсэн энэ одоо хоёр санаачлал их гүрний хөвлөлд дөрөлийг үзүүлж хэлбэрээр үзүүл хэлбэрээр аюулгүй байдал хөгжил хоёрыг ингээд цул болгоод ойлдуулад тийм үү? Ойлдуулад улс орнуудын дотоод хэрэгт үйл орц хөрх ялангуй хөшөнд бүгд болсон. Тусгаарлалт бүрэн эрт байдлын хүлэн зөвшөөрөх, сонгосон нийгмийн тогтолцоо, хөгжлийн замыг нь хүлэн зөвшөөрч. Энэ хоёр одоо санаачлалыг Монгол Улс бүрэн дүрэн дэмжиж ажиллаа гэсэн юм одоо хаалт байж байна. Би ч бас энэ санал хэлж байна. Хятадын Конституцийн түүхэн 20-р хурал дэлхийн нийтэд чигээр харж байгаа. Өнгөрсөн 10 жилийн хугацаанд дунд чинэлэг нийгмийг одоо бий болгоход ингээд байгуулж чадсан гэж нэгдэж байгаа юм шүү дээ. Би энд бас бүгдэн хятад орсон газар нутгийн төр Монгол улсад төлөж ажиллаж байгаа нь энэ бодтой бодит үүдээс харж байна. Энэ бол бодит юм байна гэдгийг бол надтай адилхан бус хүмүүсээс хүлээж авах боломж битгий бодож байна. Монгол улсын нийгмийн эдийн засгийн тогтвортой хөгжлийн хандлагын тулд өнгөрсөн цаг хугацаанд бүгдний дотоосоос яаж энэ амжилтанд хүрв? Засаглалын ямар төрлийн баримтлал яаж төлөвлөж чадав гэдгийг бүгдээс асуулт зурц. Бүгдний хятад орсон дэвшүүлсэн 2050 хүртэлх хөгжлийн одоо
хэдийн зорилт бүрэн хэрэгжнэ гэж хэлж байгаа хэлэлцээтэй байна. Хэдийн коммунизмын 20 дугаар хуулиас гарах зорилтууд гүйшүүлсэн бодлогууд амжилттай хэрэгжнэ гэдэгт би бас чинь сайд дэвтэс итгэлтэй байгаа. Илэрхийлээ.